өдөр тутмын бурхны үг. Эхлээс авсан бурхны үг ихэнх хүмүүст санагдаж магад. Бидний дүр төрхөөр бидэнтэй төстөө байдлаар хүнийг бүтээв. Бид хүнийг өөрсдийнхөө дүрээр бүй болгоё гэж бурхан хэлснийг авч үзвэл бид гэдэг нь хоёр буюу түүнээс дээш биеийг илэрхийлж байна. Нэгэнд тэр бид гэж хэлсэн учраас зөвхөн ганц бурхан байдаг биш. Ийм байдлаар хүн өөр өөр биеийг хийсвэрээр бодож эхэлсэн бөгөөд эдгээр үгсээс эцэг, хүү, ариун сүнсний үзэл санаа гарч ирсэн. Тэгвэл эцэг ямар хүү вэ? Хүү ямар хүү вэ? Мөн ариун сүнс ямар хүү вэ? Өнөөдрийн хүн төрлөختөн энэ гурвыг нийлүүлсэн нэгний дүр төрхөөр бүтээгдсэн байж болох уу? Тэгвэл хүний дүр төрх нь эцэг, хүү, эсвэл ариун сүнснийхтэй адил үү? Бурхны эдгээр биеийн альнийхэн дүрээр хүн бүтээгдсэн бэ? Хүний энэ санаа нь зүгээр л буруу бөгөөд ямар ч утгагүй. Энэ нь ердөө ганц бурхныг хид хідэн бурхан болгон хувааж чадна. Мосе эхлэлийг бичсэн нь дэлхийн бүтээлийн дараагаар хүн төрлөختөн бүтээгдсэний дараа болсон. Хамгийн анх дэлхийн ертөнц бий болох үед Мосе байгаагүй. Мосе Библийг их сүүл бичсэн юм. Тэгвэл Тэнгэр дэх Бурхны хэлсэн зүйл юу байсныг тэр хэрхэн мэдсэн байх вэ? Бурхан энэ дэлхийг хэрхэн бүтээсэн талаарх таамаглал түүнд байгаагүй. Библийн хуучин гэрээнд эцэг, хүү, ариун сүнсний талаар огт дурддаггүй. Зөвхөн цорын ганц жинхэнэ бурхан Йохова өөрийн ажлыг Израильд хийж буйг дурддаг. Эрен үе өөрчлөгдөхийн хэрээр тэр янз бүрийн нэрээр нэрлэгдсэн. Гэхдээ нэр бүхэн нь өөр биед хамаатай гэдгийг энэ нь баталж чадахгүй. Хэрвээ ийм байсан бол бурханд тоо томшгүй олон бий байх байсан биш гэж үү? Хуучин гэрээнд бичигдсэн зүйл бол Йохавагийн ажил. Хуулийн эрен үед ихлүүлсэн бурхны өөрийн ажлын үе шат юм. Энэ нь бурхны ажил байсан. Түүнийг ярих үед тэр нь бий болж, түүнийг тушаах үед энэ нь биелж байсан. Тэр бол ажлаа хэрэгжүүлэхээр ирсэн эцэг юм аа гэж Йохова хизээж хэлээгүй. Эсвэл тэр хүн төрлөختнийг аврахын тулд хүү ирэх тухай хизээ нэгэн цагт зөгнөөгүй. Есүсийн цаг үеийн тухайд хүн төрлөختнийг аврахын тулд бурхан бие мах бод болсон гэж хэлсэн байдаг. Ирсэн нэгэн нь хүү байсан гэж байдаггүй. Хэрэн үед адилхан биш бөгөөд Бурхны өөрийн хийдэг ажил мөн ялгаатай байдаг учраас тэр өөрийн ажлыг өөр өөр хүрээнд хэрэгжүүлэх хэрэгтэй байсан. Ийм байдлаар түүний илэрхийлдэг ялгамж чанар мөн ялгаатай байдаг. Йохова бол Есүсийн эцэг гэж хүн итгэдэг. Гэхдээ энэ нь үнэндээ Есүсээр хүлээн зөвшөөрөгдөггүй бөгөөд тэр бид эцэг хүү хэмээн хизээж ялгардаггүй. Би болон Тэнгэр дэх эцэг нь нэг юм. Эцэг миний дотор, би эцгийн дотор байдаг. Хүүг харах үедээ хүн Тэнгэрлэг эцгийг харж байгаа юм аа хэмээн хэлсэн. Эцсийн эцэст, эцэгч бай, эсвэл хүүч бай, тэд нэг сүнс бөгөөд тусдаа би болон хуваагддаггүй. Хүн тайлбарлахаар оролд мөгц. Тусдаа бийс гэсэн санаа мөн түүнчлэн эцэг хүү ариун сүнсний хоорондын харилцаа нь асуудлыг төвөгтэй болгосон. Хүн тусдаа бийсийн тухай ярих үед энэ нь бурхныг бодис болгочих биш үү? Хүн биеийг нь нэгдүгээр, хоёрдугаар, гуравдугаар гэж ирэмбэлдэг.
Эдгээр нь бүгд хүний үзэл. Ямар ч үн сэнгүй бөгөөд үнэхээр бодит бус. Хэрвээ чи түүнээс хэдэн бурхан байдаг вэ гэж асуувал, тэр бурхан бол эцэг, хүү, ариун сүнсний гурвал буюу ганц жинхэнэ бурхан юм аа гэж хэлэх болно. Хэрвээ чи дахин эцэг хинбэ гэж асуувал, тэрээр эцэг бол тэнгэр дэх бурхны сүнс. Тэр бүхнийг хариуцдаг ба тэнгэрийн эзэн юм аа гэж хэлэх болно. Тэгвэл Йохова сүнс үү? Тэрээр тийм гэж хариулна. Хэрвээ дараа нь чи түүнээс хүү хинбэ гэж асуувал, тэр мэдээж Есүс бол хүү гэх болно. Тэгвэл Есүсийн түүх юу вэ? Тэр хаанаас ирсэн бэ? Тэр ингэж хэлэх болно. Есүс ариун сүнснээс олдсноор Мариягаас төрсөн. Тэгвэл түүний мөн чанар бас сүнс биш гэж үү? Түүний ажил мөн ариун сүнсний ажлын төлөөлөл биш гэж үү? Йохова бол сүнс. Есүсийн мөн чанарч бас адилхан. Энэ эцсийн өдрүүдэд одооч сүнс ажиллаж байгаа гэж хэлэх хэрэггүй. Тэд хэрхэн өөр өөр бий байх юм бэ? Энэ нь ердөө л бурхны сүнс өөр өөр өнцгөөс сүнсний ажлыг хэрэгжүүлж байгаа биш гэж үү? Ингэснээр биеүүдийн хооронд ялгаа байхгүй болно. Есүс ариун сүнснээс олдсон ба түүний ажил яг тэр ариун сүнснийх байсан нь маргаангүй. Йохавагийн гүйцэтгэсэн ажлын эхний үе шатанд тэр махбод болоогүй ба хүнд харагдаагүй. Иймээс хүн хизээж түүний гадаад төрхийг хараагүй. Тэр хич нээн агуу, хич нээн өндөр дээд байсан нь хамаагүй. Тэр хүнийг анх бүтээсэн бурхан өөрөө буюу сүнс хэвээр байсан. Өөрөөр хэлбэл тэр бол бурхны сүнс байсан. Үүлэн дундаас тэр хүнтэй ярих үедээ тэр зүгээр л сүнс байсан. Түүний гадаад төрхийг хинч нүдээр үзээгүй. Зөвхөн нэгүслийн эрен үед л бурхны сүнс махан бид ирж Иудэд бие махбодтой болоход л хүн махбод болсон бурхны дүр төрхийг Иудэй хүн химээн анх удаа харсан. Йохавагийн амтыг мэдэрч чадахгүй байв. Гисэн хэдийч тэр ариун сүнснээс олдсон. Өөрөөр хэлбэл Йохавагийн өөрийн сүнснээс олдсон бөгөөд Есүс бол бурхны сүнсний биелэл болон төрсөн билээ. Хүний анх харсан зүйл нь ариун сүнс тагтаа мэд бууж Есүс дээр ирсэн явдал байсан. Энэ нь Есүсийн онцгой сүнс байгаагүй, харин ариун сүнс байсан юм. Тэгвэл Есүсийн сүнсийг ариун сүнснээс салгаж болох уу? Хэрвээ Есүс нь хүү Есүс бөгөөд ариун сүнс нь ариун сүнс байсан бол тэд хэрхэн нэг байж чадах юм бэ? Хэрвээ тийм байсан бол ажлыг хэрэгжүүлж чадахгүй байх байсан. Есүсийн доторх сүнс, Тэнгэр дэх сүнс болон Йохавагийн сүнс бүгд нэг юм. Үүнийг ариун сүнс, бурхны сүнс, долоо дахин эрчимдсэн сүнс, бүгдийг хамарсан сүнс гэж нэрлэж болно. Бурхны сүнс ганцаараа их ажлыг хэрэгжүүлж чадна. Тэр дэлхийг бүтээж, бас үерээр дамжуулан газар дэлхийг устгаж чадна. Тэр бүх хүндрэлтнийг аварч чадна. Цаашлаад бүх хүндрэлтнийг байлдан дагуулж, бас устгаж чадна. Энэ ажил нь бүгд бурхнаар өөрөөр нь хийгдсэн ба, үүний оронд бурхны өөр ямар ч биеэр хийгдэж чадахгүй байх байсан. Түүний сүнс нь Йохова, Есүс, түүнчлэн төгс хүчит гэж нэрлэгдэж болно. Тэр бол эзэн бөгөөд Христ юм.
Тэр мөн хүний хүү бол чадна. Тэр тэнгэрт мөн дүүнчлэн газарт байдаг. Тэр орчлон ертөнцөөс дээр өндөрт байдаг бөгөөд олон түмний дундж байдаг. Тэр бол тэнгэр газрын цорын ганц эзэн юм аа. Бүтээлийн цаг үеэс эхлээд одоо хүртэл энэ ажил нь Бурхны өөрийн сүнсээр хийгдсэн. Тэнгэр дэх ажилч бай, эсвэл мах бодох ажил бай, бүгдийг нь түүний сүнс хийдэг. Тэнгэр дэгч бай, эсвэл газар дэгч бай, бүх бүтээл түүний төгс хүчит гарийн алганд байдаг. Энэ бүхэн нь Бурхны өөрийн ажил бөгөөд түүний оронд өөр хинч хийж чадахгүй. Тэнгэрт тэр бол сүнс, мөн түүнчлэн Бурхан өөрөө. Хүмүүсийн дунд тэр бол бие махбод, гэхдээ Бурхан хивээр үлддэг. Тэр олон зүүн мянган нэрээр дуудагдж болох хэдий ч тэр бол өөрөө хивээр бөгөөд бүх ажил нь түүний сүнсний шууд илэрхийлэл юм. Түүний цовдлолоор дамжин ирсэн бүх хүн төрлөختний золин аврал нь түүний сүнсний шууд ажил байсан бөгөөд эцсийн өдрүүдэд бүх үндэстэн, бүх газар нутагт илгээх тунхаглалч бас түүний сүнсний шууд ажил юм. Бурхныг хидийдч, төгс хүчит, ганц жинхэн бурхан, бүгдийг хамарсан бурхан өөрөө гэж нэрлэж болно. Эцэг, хүү, ариун сүнсний энхүү санаа байх нь байтугай. Тусдаа биес ч оршдоггүй. Тэнгэрт болон газарт цорын ганц бурхан байдаг.